сайн байцгаана уу? Дараагийн бичлэгээр уулзч байгаа да баяртай байна. Бид энэ удаагийн дугаартаа орон сууцд тэжээхэд хамгийн тохиромжтой 10 нохон үйлдвэрийн талаар бэлтгэлээ. Нохог гэртээ тэжээхэд баггүй орон зай шаарддаг. Хөдөлгөөний хэрэгцээ, үсний арчилгаа, биеийн хэмжээ, зан авир, элэгсэг дотн гэр бүлсэг байдлаар нь шалгаруулж энэхүү ирэмбийг гаргалаа. Орон сууцд тэжээхэд хамгийн тохиромжтой 10 үйлдвэрийн нохоттой танилцахаасаа өмнө лайк дараарай. Эдгээр болон илүү сонирхолтой бичлэгүүдийг үзэхин тулд subscribe харамгүй дарж сэтгэлдээ заавал үлдээгээрэй. 10 дугаар баримт. Basset Town. Олон янзын их сурвалжууд Францаас гаралтай гэж ярьдагч Их Британд төгс төгөлтөр болгон үржүүлж үйлдвэр болгон бүртгүүлжээ. Жижиг амтны ангийн болон өнөрч нохон чиглэлээр ашигладаг байжээ. 1874 онд Францчууд эхний үрслийн нохтоо экспортлсон. Үүнээс 9 жилийн дараа Америк руу маш олноор экспортлогджээ. 1970-ад оны үед ангийн чиглэлээр ашиглах нь багасч гоёлын ангарааны нохоо болгонд хичээх болжээ. Сунсан урт бие, богино хөлтэй 33-аас 38 см-ийн сэрвэний өндөртэй 23-аас 33 кг жинхэнэ дунджаар 12-аас 14 насалдаг. Зүсний хувьд 2-оос 3 өнгө холилдсон байдаг. Урт үндсэн чихтэй, арчилхад хэлбэр тачир үстэй, сул арьстай, өнөг төрүүлэм царайтай. Зоригт тайван, хайр татам. Хүүхдэд хайртай, гадны хүнд илгэсэг ханддаг. Бусад ноходтой нөхөрсөг, газар үнэрлэж удаан алхах дуртайч. Түүний биеийн онцлогоос болоод нохон спортын ямарч төрөлд тохирдоггүй. 9-р байранд Басенжи. Төв Африкийн Конгогоос гаралтай. Басенжи гэдэг нэр нь пигмен хэлнээс орчуулбал жижигхэн зэрлэг гэсэн утгатай. Хүнтэй ойр амьдардаг, хүн хооллож анхаарал тавиагүй, хүний гараар зориуд үржил хийгдээгүй эртний уугуул нохоо юм. Их Британий судлаачид Африкт байдаг Басенжи нохтын талаар анх олж мэдсэн ба 1930-аад оноос хойш гэрийн нохоо болох зорилгоор үржил хийж эхэлсэн. Одоо хүртэл Төв Африкт эдгээр нохот байсаар байгаа нь үнэхээр гайхалтай. Хөнгөн бийтэй, нарийн ястай, сонор сэрэмжтэй, ухаалаг, сэргэлэн, үрчхэр духтай, босоо чихтэй, шигүү тачир үстэй. 40-оос 43 см-ийн сэрвэний өндөртэй, 9-оос 11 кг жинтэй авсаархан нохо юм. Уцтгүй боловч огт дуу гаргадаггүй гэсэн үг биш юм. Өөрийн гэсэн үрмүц өлих чимээ гаргаж чаддаг. Ухаантай, бие даасан, цэвэрч, танихгүй хүнээс дүлэх хандлагатай үйлдвэр юм. 8-р байранд Пүүл. Францаас гаралтай Каниш буюу Пүүдл гэсэн үгний утга нь эмэгтэй нугас гэсэн Франц үг юм. Уг нь энэ нохойг зэрлэг шувуу агнахад ашигладаг байжээ. Үржүүлэгчид жигд өнгөтэй анхны нохтой бий болохын тулд шаргуу ажилласан. Пүүдл нь нөхөрсөг, баяр хөөртэй, үнэнч зан чанартай. Стандарт, медиум, мини, той гэсэн үндсэн 4 төрлийн биеийн хэмжээ болон олон төрлийн өнгнөөс сонгон тэжээх боломжтой байдаг нь түүнийг маш алдартай болгосон. Сурах чадвар өндөртэй, туйлын үнэнч зантай шилдэг хамтрагч нохоо юм. Стандарт пүүдл 45-аас 60 см-ийн сэрвэний өндөртэй. Медиум пүүдл 35-аас 45 см-ийн сэрвэний өндөртэй. Мини пүүдл 28-аас 35 см-ийн сэрвэний өндөртэй. Харин той пүүдл 24-аас 28 см-ийн сэрвэний өндөртэй байдаг байна. 7-р байранд Мальтис. Манай эртний өмнөх 384-аас 322-р оны Аристотелийн үед Canis Militensis гэсэн латин нэрээр нэрлэгдсэн бяцхан нохон үйлдвэрийн талаар дурдсан байдаг. Тэр нохоог эртний Ромд мэддэг байсан бөгөөд гэрийн эзэгтэй нарын хамгийн дуртай хамтрагч байсан. Газар дундын тэнгисийн бомбтуудын агуулах болон усан онгоцон дээр хулгана харх агнуулж ашигладаг байсан. 20-аас 25 см-ийн сэрвэний өндөртэй, 3-аас 4 кг жинтэй, цагаан урт үстэй, жижигхэн биетэй нохоо юм. Дунджаар 15 насалдаг, ноолор суудаггүй, шулуун, өтгөн, ялгар үстэй ба буржуур байхыг зөвшөөрдөггүй. Энэ жижигхэн цагаан нохоо хайр татам, ухаантай, юм сурахтай амархан, сонор сэрэмжтэй, зөөлн тайван.
Малтисийн байгаа байдал нь түүнийг төгс гэр бүлийн нохой болгодог. 6 дугаар байранд Померанья. Энэ бол Төв Европын хамгийн эртний үлдэр юм. Шпицээс салбарлан олон үлдрүүд бий болсон. Хүзүгөө тойрсон их үстэй, хонтлоо дээрээ эргэсэн сүүл нь түүнийг илэрхийлдэг. Померанья нь үргэлж анхааралтай, цовоо сэргэлэн эзэнтэйгээ юр бүсийн байдлаар холбогддог. Сургалт сайн авдаг, нөхөрсөг, хөгжилтэй гэр бүлийн нохой. Орон сууцд тэжээхэд хамгийн тохиромжтой. Их үснээсээ болж хүүтнийг сайн дэсвэрлдэг, урт насалдаг. 21 см сэрвэний өндөртөө, жижигхэн ойрхон чигтэй, цагаан, хар, хүрэн, улбар шар, хар саарал зүснүүд түгээмэл байдаг. 5 дугаар байранд Чивава. Авсаархан биетэй дэлхийн хамгийн жижигхэн үлдэр бөгөөд эртний Ацтекийн үед үүссэн нохой. Чивава гэдэг нь Мексикийн нэгэн бүс нутгийн нэр юм. 19-р зууны үеэс Америкаар дамжин Европ дэхээр дижигдэх болсон. Өнөөдрийн байдлаар энэ үлдэр нь орчин үеийн амьдралын хэв маяг тохирсон учраас олон хүн тижиж байна. Түүний гавлын ясан нь алим хэлбэртэй бөгөөд дунд зэргийн урт сүлттэй, биеийн уртан өндрөөс ялимгүй урт. Хурдан хөдөлгөөнтэй сэргэлэн цовоо зоригтой нохой юм аа. 4-р байранд Yorkshire Terrier. Их Британаас гаралтай хамтрагч нохой. 19-р зууны сүүл үед Terrier үйлдвэрлэлийн хотуудад булган болон харх агнах зөрүүлттэй ашиглагдж байжээ. Ангийн инстинктээсээ болоод тоглох болон итвэхтэй хөдөлгөөн дуртай. Жижиг биетэй ч том үйлдвэрийн хоттой шөргөөцөлдгөөсөө хизээч уцдаггүй. Түүнийг намирсан урт ус нь үнэхээр хөөрхөн харагдуулдаг. Урт үстэй биеийн хоёр тал руугаа нилээд шулуун жигд унжсан ус нь хамарнаас сүүлний төгсгөл хүртэл үргэлжилнэ. Тогтвортой, эрхэмсэг, сэрэмжтэй, ухаалаг зан чанартай. За ингээд чагсаалтын 3-р байранд Шиба Ину. Шоу болон жижиг амтан агнах зориулттай хамтрагч нохо. Шиба бол Японы эртний уугуул үлдэр. Шиба гэдэг үгний утга нь жижиг нохой гэсэн үг юм. Шибагийн амьдрах орчин нь Японы тэнгис рүү харсан уулархаг нутагт байсан бөгөөд жижиг амтан шоу агнах нохой болгон ашиглаж байжээ. 1868 оноос 1912 оны үед Сетер болон Пойнтер зэрэг нохтыг Англиас оруулж ирсэн тул Японд ан агнах нь спорт болж, Шибаг эдгээр англ нохоттой эрлийзүүлэх нь түгээмэл болж, цэвэр Шиба ховортжээ. Анчид болон бусад боловсралтай хүмүүс 1928 оны үеэс цэвэр Шибаг хамгаалах талаар санаа тавьж эхэлсэн бөгөөд хязгаарлагдсан бол цөөн тооны нохтыг хадгалан хамгаалах ажил хүчтэй явж эхэлсэн. 1934 онд үйлдвэрийн стандартыг эцэстэн баталжээ. Жижиг биетэй, урчинлаг, хүчрэх галбертай, хурдтай, чөлөөтэй ба үзэгсэлтэй нохой юм. Ухаалаг, өөртөө итгэлтэй, мэдрэмжтэй, маш сонирхолтой нохой юм. Газар нутаг зай талбай багтай орчинд тэжээхэд туйлын тохиромжтой. 2-р байранд Бишон Прис. Бишон Присийг сэргэн мандалтын үед Италиас Францад авчирсан. Тэрээр жижигхэн барбет үлдэрийн нохой шиг харагдаж байсан тул түүнд бяцхан барбет буюу барбичон гэдэг нэр өгсөн. Дараа нь энэхүү нэрийг Бишон болгон богиносгосон. 17-18 дугаар зууны үед олон алдартай зураачд хаад язгууртнууд болон бусад анхаарал татгуулж хүмүүсийг дагалдан явдаг эдгээр бяцхан нохойг дүрсэлжээ. Энэ үйлдэр нь Наполеоны үед эргээд модонд орж ирсэн бөгөөд тэр үед Тайнагаф гэдэг нэртэй байжээ. Дараагар нь Бэлэг Францад хоёуланд нь алдаршжээ. Дэлхийн 2-р дайны дараа бараг устж өгөө болсон. Франц, Бэлгийн цөөн хэдэн үйлчлэгчдийн хүсэл эрмэлзлийн ачаар нүхэн сэргэгдсэн. Энэхүү хөгжилтэй бяцхан нохой нь идэвхтэй хөдөлгөөнтэй, илэрхийлэмжтэй, уржгар устэй, бараа нүдтэй. Сүүлээ хонтлоо дээрээ дохтов. Тэр бол үнхээрийн нөхөрсөг. Бараг хоцтгүй, хүнтэй харилцах харьцаа сайн, дасан цогцох чадвар сайтай, эзэндээ үргэлж наалддаг инхри замтай. Та эдгээр нохтоос аль нэгийг нь гэртээ тэжээж байна уу? Эсвэл та аль нэгийг нь тэжээхийг хүсэж байна уу? Тэгвэл та коммент хэсэгт бидэнд сэтгэлдээ хуваалцаарай.
За ингээд өнөөдрийн жагсаалтын 1-р байранд шигт зов. Их Британийн нэр дээр бүртгэлтэй хамтрагч нохоо. Энэ үйлдвэрийн үндсэн төвдөд байдаг боловч Хятадд ийм нохоо эзэн хааны ордонд амьдардаг байсан. 1912 онд Хятад улс бүгд найрамдах улс болсон бөгөөд үүний дараа энэ үйлдвэр нь хот баруун руу чиглэж ирсэн. 1934 онд Дорнын болон бусад үйлдвэрээс тусдаа үйлдвэр хэмээн хүлээн зөвшөөрч тус тусад нь бүртгэл хийжээ. Харшил өгдөггүй шулуун урт үстэй 27 см хүртэлх сэрвэний өндөртэй 4-8 кг жинтэй давчуу хязгаарлагдмал орчинд тохиромжтой сургалт сайн авдаг өхөөрдөм хөөрхөн нохоо. Билл Гейтс, Далай Лама, Мэриан Кэри, Колин Фаррелл гих мэт олон алдартнууд шигтэцүү тэжээдэг байна. Шигтэцүү бүх хүмүүстэй ийдэг найрсаг харцдаг. Бусад нохоттой ч мөн адил өрсөг хамтдаг. За ингээд өнөөдрийн бичлэг маань та бүгдэд таалагдсан гэж найдаж байна. Дараа нь ямар 10 үйлдвэрийн талаар мэдээ хүсэж байгаа коммент бичиж үлдээгээрэй. Эдгээр болон бусад сонирхолтой бичлгүүдийг үзэхийг хүсвэл subscribe дараха мартуузай.